Сайн би таман л гэж яаж байна. Ямаг бол ban даа шүү. За, нэг бацаануудыг ер нь ban днаа тэ. Meanwhile. За, бүгдраа guys, бүгдраа. За, ойртоо уулзсангүй. Тэгээд ойртоо бас Mobile Legends-ийн ML дээр stream бас хийсэнгүү. Шил зүвхгүй бас хэцүү байгаа. Ноо, шивпаа. За, бүгдраа guys, бат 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 аажсда. Хөөрхөн болчаа юу. Би хөөрхөн болцсон байна. За, өнөөдөр жоох ML тоглолоо. Mobile Legends тоглоно guys, okay? За, тэгээд манайхан бас тэгээд ороод ирэх нь орж ирээд үзэх нь үзэн үсттэй. Тэгэхээр guys. Манайс ямар ч сайн жоохон халаатглаа. Яашээс. За, тэгээд энэ Mobile Legends гэдэг юм чинь тоглоогүй удсан байна. Энэ Юзонгисгийн гарч юм. За, өнөөдөр ямар ч нэг diamond, хэдэн diamond үрээдэх guys. Нэг хэдэн diamond үрээдэх. Энэ юуны skin, Vexana-гийн Zenith гинэ. Одоо надад Vexana-гийн Zenith байхгүй биш guys. Оо, Vexana-гийн Zenith байхгүй биш guys. За, Vexana-гийн Zenith авах юм байна. Аа, тэнгуүтэ collector skin 4 өдрийн дараа дуусна гэж шүү дээ. Энийг авна. За, тэгээд 10,000 даа дөрөвдөх үг ялскаас урчи guys те. За, мөн тон. Баши Zenith skin-ийг энэ бид та Vexana-гийн Zenith ихтэй хүнд хэрэгтэй юм уу guys? 3000 шээж тэ, энэ авч авч. Vexana-гийн Zenith шаахгүй ой guys, guys, guys. Vexana Zenith гоо те. Шаачлаач шаалаач та guys. Эндээс юу нөх юм? Vexana-гийн Zenith ер нь давгүй гэж бодож байна та нар guys. За, маргааш юу яана guys? Маргааш stream үзэж байгаа ML тоглож байгаа хүүхдүүдтэй 100 100 diamond-ууд цэнгэлж өгнө. Харж байгаа те. Энэ надаа бүх skin нөгөө болохоор энэ ингэж төрчих юм те. Энэ ямар муухай үнэтэй шаач ба та ёо. За, одоо он ёо хөө. Одоо он ёо хөө. Хүч энэ хизээ яаж унах юм бэ? Заавал 100% дарах хэрэгтэй юм уу? 10. Энэ ямар шижгийн үнэтэй юм бэ guys? Одоо бистэ энэ хүртэл явчаа, тэгээд авахгүй нэхэр бас хайр юм те. 95 гэж. Ооша, 120 дарж ээж авах юм уу те? Оо, за, би хомбуулцсан guys, хомбуулцсан, хомбуулцсан. Яг хомбуулчлаа. Та. Хомбуулцсан guys байх. Оо, за. Оо, за, болж байна. Одоо энэ минигэнтэй би юу авах вэ гэвчтэй. За, энэ дотор байгаар зүтгэсэн guys, угаас зүтгэсэн, зүтгэсэн. Oh shit. Here we go again. Энэ дотор байгаа бүх collector л зүтгэнэ. Яаж нэгэн дунд нь унчихгүй л хэл та тий. Ядаж нэгэн дунд нь унчихгүй л бах та тий. Oh hell no! Oh hell no! No! Унчдгүй биш. За, одоо guys юу? Одоо Лайла юу, Баалманд уу? Ака заравал хэдэд зарах вэ мэдэхгүй. Одоо Монголд миний аккаунтыг авч дийлэх хүн байгаа юм уу? Guys, guys. Өөс Legend дээр нэг контент хийнэ guys. Legend дээр нэг контент хийнэ гэж би бодсон байгаа гэсэн. Boys, Лайла юу, Балмонд уу? Валер лав биш биз та. Байж. Энд нэг реклам байна guys. Энэ бол рекламны пауз. Энийг алгасаж болохгүй шүү мэдээ, skip лж болохгүй. Ой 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 ой, skip лэх skip лэх шагаад юм. Байж. Үз эхлээд. За. Энэхүү бичлэгийг энд тэтгэж байсан SK Skins-тэй маш их баярлалаа. За, тэгээ CSK Skins яадаг вэ гэвэл мэдээж та бүхэн маань дуртай skin үүдээ ерөөхдөө ингээд дэнчин минчин тавьж байгаа дуртай хайрцагнуудаа онгоолгоод, тэгээд ерөөхдөө skin хожих боломжтой гэсэн үг байхгүй юу, guys? Тэгээд манийхаа нэрийг ашиглана шүү дээ. Манийхаа те Snoopy гэдэг нэрийг ашиглаад депозит хийх болгондоо яах вэ? 10% бонус авах нэ. Yeah. Тэгээ манайхаа оруулсан байгаа амир амир мянган доллар, амир амир цоошин хутга мутгануудыг ингээд хожих боломжтой байх нь байна. 2хан доллараар штэ. Яа, ямар өвтэй. За, тэгээд манайха promo гэдэг сайн ашиглаарай, баярлаа. Баяртай. А, баяртай гэж чинь бичлэгэнд орцгаая. Ча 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 ча, дүнра бичээрэ, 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 бичээрэ. За, өнөөдрөөс, guys, та нар одоо юу яах цаа 4 хоногийн би Mobile Legends дээр 4 өдрийн stream бол угаасаа хийн. Өнөөдрөөс эхлээд 4 өдөр дараалал stream хийн, guys, заяа. Mobile Legends дээр. За, тэгэхээр та нар шүү дээ. Одоо маргааш нөгөөдрөөс ахуулаад би нөгөө нэг үзэгчдээ 100 diamond-ыг цэнгэлж өгнө гэж байгаа шүү дээ, тий. Та нар одоо миний дүндэнд харагдахын тулд чатыг бол урсгах нь шүү дээ, guys. Бүгдийн шаах. За, бүгдийн шаас шаасан хэвээр. За, лайлыг нэхлээ авч. Эхлээ лайл авсан. За. Одоо надад 200 diamond байна заяа. 3000 diamond аар лав нэг шаах юм байна. Тэгэхээр чи 3000 diamond аар нэг гэхээр би 6000 diamond аар recharge хийх хэрэгтэй юм те. Би 6000 diamond хийх хэрэгтэй юм. За, 6 одоо 2000 diamond. Одоо ингээс сэргэлж. Ингээс сэргэлж юу юм бэ? Энэ бас тэ яадаг shit юм бэ? Энэ Mobile Legends чи баг хүүхэлдэй кино шиг шаагаад байгаа юм ааш. Бараг л тийм шүү, guys, те, хүүхэлдэй кино шиг шааж. Энэ Mobile Legends дээр тэгтээ ингээд иймэрхүү ивентүүдийг гэхээс илүүтэйгээр одоо нөгөө нэг яг гоё CS:GO skins, CS шиг, Counter Strike шиг тийм юу байсан бол те, guys. Skin үүд нь гоё байсан бол ийм болохгүй л да, guys, те. За guys, тэгээ тэрнээс гадна Мантай чи өнөд 4 хоногийн туршид Tokyo Mobile-ийн хамтарч ажиллаж байгаа. Tokyo Mobile нь яадаг газар вэ гэвэл та нар угаасаа мэдж байгаа. 55 та дугаар худалдаж авах юм байдаг шүү, guys. Okay. Тэгээд дугаар худалдаж аваад хүрд эргүүлээ 6000 хүртэлх diamond-ыг та нар өөрсдийн бас болгох юм байлаа, найзуудаа. Homeboys-уудаа. My homeboys-уудаа. Энэ юуны skin бэ? Martis Epic шааж ин хөөе. Martis Epic, энэ юу юм бэ? Лингийн Tide шааж ин хөөе. За, энэ хоёр энэ мөнгөний skin энэ бол байж байгаа дав ёо. Одоо бол ахгүй. No. Wait, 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 wait. Wait, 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 wait. Энэ бас яах ёстой юм бэ? Энэ одоо яг яах ёстой юм бол? Player name гэнэ үү? Player name гэнэ үү? Энэ хэдэн удаа 30 өдөр оо писта, энэ чи ямар жоохон хомбооны юм бэ, писта. За, жоохон бас тэ юу яах. Энэ жоохон хомбооны юм бэ. Yes. What? Bro, what are you talking about, man? А, Tokyo Mobile-ийн маань, guys, юу гэсэн маань Tokyo Mobile маань залуустай зориулаад 6012 хүртэлх Diamond-ийн урамшуулал зарласан байгаа юм байна шүү, guys. Яаж авах вэ гэвэл Tokyo Mobile-ийн app-ыг mobile хэсэг рүү ороод та шинэ дугаар авах үед хурд эргүүлэх нэг юу гарч ирэх юм байна, okay? Хурд эргүүлэх баннер харагдах юм байна. За, тэр дээр нь та 55 та дугаараа худалдаж авсан тохиолдолд нэг хурд юм уу 3 хурд ямар ч эргүүлэх хэрэгтэй болж байгаа заяа, guys. Тэгээд тэр хүрдээ эргүүллээ, diamond авах хэрэгтэй. Тэн дээрс ерөөсөө та хүрд эргүүлэхэд diamond-гүй хоцорно гэж ерөөсөө байхгүй, guys, okay? Тэгээд та нар юу яана? Хүрдээ эргүүллээ, diamond хожлоо, 6000 diamond хожих боломжтой. Max-та 6000 diamond, доотлоо 50 diamond байсан уу? Авах боломжтой шүү. За guys. Тэгээд тэр diamond нь нийтдээ 3 сарын хугацаатай байгаа юм байна. Тэгээд мөн дээрэс нь Mobile Legends нэмхэн Discord-ийн 5 хоногийн unlimited data багц ердөө 2000 төгрөгөөр худалдаж байгаа юм байна шүү, guys. Тэгээ залуусаа нэгдэх цэг Tokyo Mobile. Тэгээд манай ч Botrix дээр одоо чатан дээр линкүүд гарч байгаа, 55 дахь дугаарыг хүрд эргүүлэх юм үүнийх нь линк гарч байгаа шүү, guys, okay. Ийм үнэтэй байл. Би ер нь сүүлийн үед би тэгтээ Diamond Mine цэнэглээгүй амар удсан байна, залуучуудаа. За, байж ингэж нэг үзээд тах л да. Зүгээр нэг хараад тах те 200 diamond байна. За, 200 diamond-аар би нэг дарна. 1 2. 3 4 150 4 200 diamond дээр 150 гэхэр чинь, 200 diamond дээр 150 гэхэр чинь 700 болох юм, 7 650 650 токен хэдэн diamond хэрэглэх юм? За, байж, эхний ээлжин зүгээр ингээд үзье, guys. Энэнгээр нь зэнэглээд үзье. 1000 diamond нь 19 доллар, 3 5000 diamond 99 доллар гэж. 5000 diamond 99 доллар. Тэнгүүтээ 100 1000 diamond-ны бонустай юм байна те. За, энийг нь зүгээр аваад үзье. Зүгээр энийг нэг аваад үзье. Энэ ямар нэгэн юмны юу байхгүй өөр. За, ингээд 296 400. Ста дахиад надад 2000 diamond хэрэг болох нь шүү дээ, guys. Мике, Мике, Мике биз, миний энэ хамаг юм салж нийлээд Мик байна байна хотлоо. Ста энэ ямар үнэтэй шат юм бэ, лалаа ой. Байна уу? Одоо энийг ингэсэн юм чи авъя л та биз. Одоо авахгүй гэдэг яах. 10 вар вар нэмээ шагаад. Энэ ямар байлаар муухай. Яа шах. 400 гэж шаас. 400 diamond хаанаас болох вэ? Яа, за байж, 400 diamond, 400, одоо 300 хэдэн diamond л биш та, guys, авсан авсан. Авсан авсан, guys. Ста. Одоо энэ Token diamond, token diamond зардаг лүү, guys. За, ингээ ID-г оруулаад 4 2000 diamond хийдэг. 2000 diamond шаасан дөрвөл дарна, зүгээр аавна, асуудал байхгүй. За, миний ID чи юу лээ гэж байна. Guys, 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 хой. Найстаа, би та нарт ёлоо шаачлаа, хой. Одоо энэ хараа. Энэ тардаа. Аа, шах. Байж та. 2200, би хэдэн diamond сая хэдийг аваа шаачих гэж байна. За, энэ ямар ч 110 мянга заяа. Тэнгүүд за буцъя. Эмэл рүүгээ оръё. За, харъя. Тэнгүүд 2398 diamond 128 мянга гинэ. Ялгаагүй мэн. За, ялгаагүй мэн, шаас. Март март, guys. Ялгаагүй мэн үү? Шах. Адилхан юм байна. Март март. За, илүү. Балман даваадах одоо. Балман даваад ил. Оо! Оо! За, нэг дор 3. Вау! Би харуулсан байгаа та нарт. Йой. Харуулжээ. За, Балмонтын collector-ыг авсан. За, энэ Валерийн collector-ыг ань ань. Валерийн collector-ыг ань. Би угаасаа Валерт ер нь угаасаа дургүй. За, тэгэнгүүтээ хэдүүлээ эндээс одоо юу яана? Нэг magic та. За, энийг нэг хэд дарчээ. Энийг нэг хэд дараад ямар ч байсан энийг нэг хэд дараад явуулнаа. Энийг нэг жоохон дээш нь явуулчих. Дахиад 5. За, дахиад нэг дарах юм байна. Нэг дарчээ. За, дахиад нэг дарчээ. Дахиад нэг дарчээ. Дахиад нэг дарчээ. 60-аар нэг дарчээ. За, ингээд эндээс бараг нэг legend бол авах болцсон, guys, заяа. Эндээс бол нэг legend бараг л авах болчлоо доо. За, тэнгуүтэ дараагийн контентээр бол ерөнхийдөө legend skin авдаг юм шаах нь те. Энд ихтэй жоохон scam юм байлаа те гэж бас. За, мэдхгүй энд яач гэдэг юм мэдгүй. Би энэ учрыг бол угаас ойлгохгүй. За, рак дарна. Шууд дарна. Шууд дарш. За guys, тэгээд та нар Токиогийнхэн дугаар мугаарыг авцгаагаарай заа юу, залуучуудаа. 55 дахь дугаараа хэлбэл залуучуудын нэгдэх цэг гэсэн уриатай л байгаа юм байна шүү дээ. За, тэгээд 55 дахь дугааруудаа аваад, 55 дахь дугаар авах юм бол ер нь бол data мата асуудалгүй, data ер нь бол та нарт зориулсан, тоглоомчд зориулсан дугаар байгаад байгаа шүү дээ. Гэхдээ 55 дахь дугаар ихээр бас гоё сонин сонсогдож байгаа юм шүү дээ. Welcome to Mobile Legends! Хөө, би доош очиж байгаа шүү. Бид үгүй, энэ чинь туллаа шүү. За, алаа алаа. Legendary! Feet. Яава бага, хожигчлаа штэ. Оо. Харин data дуусчлаа. Яа, арай арай. Чи Tokyo Mobile юм уу? Tokyo Mobile-тай л байдаг. Юу вэ? Ийм л тоглоход data unlimited шүү дээ. Мэдгүй юм уу? Уучлаарай, Tokyo Mobile-ын дугаар авах гэсэн. Tokyo Mobile-ийн Diamond-тай дугаар аваад Mobile Legends Unlimited тоглоо.